Та нэг өдөр үдшлэг хийхээр болжээ. Бүхэл үдшлэгт хангалттай тооны цочин уурах хэрэг болдгийг бид мэднэ. Харин одоо чамд үдшлэгтэй уурах 10 хүүхэд байгаа. Харин чи үдшлэгтэй 18 хүүхэд уурахыг хүссэн. Тэгэхээр 18 хүүхэд уурахын тулд чамд ахиад хичнээн хүүхэд хэрэгтэй болох вэ? За би чамд боломж олгоё. Бичлэгээ төр зөксөгөөд намайг бодхоос өмнө өөрөө нэг бодод үзрээ. Тэгэхээр санаж байгаах. Бидний гол зорилго бол энд 18 хүүхэд болгох. Харин одоо бид 18 цифрийг бичиж мэднэ. Тэгэхээр 18 энэ 1 нь 10-т орон, 1 10-т мөн 8 нэгж, нэмэх нь 8. Энэ нь ижилхэн 1 10-т буюу 10-нд байна. 8 нэгж буюу 8 нь энд байна. Тэгэхээр 18 болон 10 дээр нэмэх нь 8 нь яг адилхан. Тэгэхээр эхлээд бидэнд урих 10 хүүхэд байсан, анх бид хичнээн хүүхэд урихаар байсан нь энд байна. Харин 18 хүүхэд урихад бидэнд дахиад хичнээн хүүхэд хэрэгтэй вэ? Хэрвээ 10 хүүхэд урихаар байсан бол дахиад 8 хүүхэд нэмж урвал 18 хүүхэд болно. Хүсвэл зургаар нь тулгаад харсан ч болно. За одоо энд байгаа нэг зургаа хуулаад тавья. Тэгэхээр энд 10 байгаа. Одоо харин 18 болгоё. 11 12 13 14 15 16 17 18. Тэгэхээр бид хичнээн хүүхэд нэмж урих хэрэгтэй боллоо. Ахин нэг удаа харъя. Бид эхлээд эдгээр 10 хүүхдийг урих байсан. Үүнийгээ хүрээлчихье. Ингээд хүрээлчихье. Бид эхлээд эдгээр 10 хүүхдийг урих байсан. Тэгэхээр нэг багц олгосон нь 10 хүүхэд маань энд байна. Эхлээд урьсан 10 хүүхэд дээр бид ахин 8 хүүхэд урьсан. 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8. Бид эхлээд 10 хүүхэд урьсан, нэмээд 8 хүүхэд урьсан. Ингээд нийт 18 хүүхэд урьхаар болсон. Дахин нэг удаа бид хэрхэн бодож олсон бэлээ? Тэгэхээр 1 10-т дээр 8 нэгжийг нэмээд эсвэл 10 дээр 8-ыг нэмнэ гэж бодож байна.